нөгөө Токиод холбоо улсын үеийн хөдөлмөрийн актамаас мэдчилж байна. Манай байгууллагын өдөр болгон хийдэг хоёр шинэчлэл маань хэлж байна. За эхнийхээ бичлэгээр Сайтама кэнд байлалтай энэ газны ажлыг танилцуулах гэж энэ ажил маань нийт 2 хүний сонгон шалгуулалтаар авна. Ажлын цагийн хувьд өглөө 8:30-аас 17:30 хооронд ажиллана. Цалин маань 19,000-аас 23,000 хүртэлх боломжтой. Бонус олгогддог 7 хоногт 2 өдөр амардаг ийм ажил байна. За тавигдах шаардлага дээр нь ажлын энэ нь лифт жижиг машин одоо ажиллуулж чаддаг байхan бол давуу тал болно гэсэн мэн. Япон хэлний төвшингийн хувьд өдөр тутмын харилцан яриагаар ярьж чаддаг байхад хангалттай. Ямар нэгэн төвшин аваагүй байсан ч гэсэн ярьлах боломжтой. Ажлын ярилцлагын хувьд 3 сарын 14 буюу дараа 7 хоногийн даваа гарагт байгаа. Тэгэхээр та бүдгээ даваа гарагийн 11 цагийн ажлын өдөрлөгтөө өрж байна. Даваа лавг баасан гарагт өглөөний 11 цагаас Мигмар Пүр Үгбийн бүнэм гаргуудад өдрийн 13 цагаас ажлын өдөрлөг маань зохиогдож байгаа. Даваа гарагт 11 цагаас ажлын өдөрлөг, 14 цагаас ажлын ярилцлага, 16 цагаас ярилцлага маань хариу гардаг байгаа. Тэгэхээр та нэг өдөртөө олон зүйлийг амжуулчих юм даагдалтай шүү. За үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээллийг манай офисын дугаар болох 0362 06 8058-ийг сутсан сах боломжтой. Бичлэгийн минь үсэн байдлаа амжилт хүсье.